Миний асуулт бол их ойлгомжтой шүү дээ. Үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт оруулах өөрчлөлтийг улсын хурал шийдвэрлэхдээ үндсэн хуулийн 69-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу ард нийтийн санал асуулга явуулах арга замыг сонгох нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураагаад өгөөч л гэдгийг би хүсэж байгаа. Одоо та бүгд тангараа санаарай. Ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэний ашиг сонирхлыг эрхэмлэн Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахихаа чин шударгаар тангаргалыг гэж ингэж тангар өгсөн байгаа юм аа. Тийм учраас одоо бас энэ олон түмний элч болж байгаа хүний хувьд бол би одоо тэдний саналыг дагна. Ард иргэдийн хувьд бол энэ 152 гэдэг тоонд мэдээж дургу байна. А тэгвэл таад сайн өнгийгөө ингээд үзэд харах юм бол энэ тоондоо ч биш, ер нь бол энэ төрдөө улсын хурал засгийн газар энэ удирдах байгаа хүмүүстэй сэтгэл ханамжгүй байдал, а дээрэс нь энэ юмны үнийн өсөлт амжиргаад орцсон ядуурл руу орсон байдалтай л уур хурж бохомдлоо энэ руу гаргаад. Тэгээ ямар арт юм байна? Тим төр засаг байна гэж бид хэлдэг. Тэгэхээр хичнээн бид нар тоог нэмсэн ч гэсэн өнөөдрийн л энэ төр засгийг бүрдүүлж байгаа өнөөл хүмүүс ороод ирэх вэ гэдэг энэ болгоомжлыг бол хүмүүс хэлсэн. Би нэг зүйлээ сайж. Өнөөдөр их хурлын гишүүдийн ихэнх нь одоо баг уяач. Тод манлаа уяач нар бүгд тэрэм малгаатай шүү дээ. Тэгээ нөгөө малгаатууд ч орж ир малчтын төлөөлөгөд ороод ирэх үү те. Нөгөө мал малдгүй морь уйдгүй нөгөө уяач нар ч би малчин байна гэж дөрөв хувилгаад зүсөө хувилгаад шохоо барьж хичээл заагаагүй би багшийн төлөөлөгөд ширлээд ороод ирэх үү те.